За хай манайхаан, шинэ бичлэгтээ тавтай морил. За, энэхүү бичлэгийн хамгийн эхэнд болохоор бэр гуйлт болсон байгаа. Бэр гуйлт маань ямархуу болсон талаар товчхон хүргэе. Дээвэр цагаан руу байна хөө. Дэнслэх зүрхийг догдлуулж хайрлсан дэндүү хайртай чи минь байна хөө. За, энэ сайхан өргөөгийг магтсан бэлэгтэй сайхан дууны араас ахта гурван удаа хадгаа хүндэтгэн барья. Хамгийн аргаа энэ бүх. Улаана бичлэгээ хийгээрэй. Улаана. Улаана хийж наа хийж. Чи өстө авъя да. Нөө өглөө дөө. За. Дугуйраа дугуйраа түрлэгтэй дуун хадагтай ерөөл байна хөө. Ганган хосолсоо ойхон намын өнгиймаа. Азай буран чимин би. Азай буран чимин амгалан хиёрод би. Амгалан хиёрод. Тэгээд бэр гуйлтан дээр ээж бид хоёр зүгээр гал тогоонд бужигналдаа л гэсэн, бужигналдаа л гэсэн. Тэгэл уйлахгүй би зүгээр ингээл салаадаа гутгаал ая тавгуугаал айгүй завгүй гүгэд байсан байхгүй юу. Тэгэл найр дуусдаг юм байна. Тэгээд гуйсан бирээ аваа явдаг юм байна. Тэгэл намайг авч явах гал би дээл хувцас өмсөж байхдаа уйлаал нэг л сэтгэл эвгүй болдог юм билээ. Тэгээ нэг иймэрхүү өнгөрсөн. За, тэгээ мэдээж бичлэгээ үргэлжлүүлэн үзэхийг хүсвэл лайк, саб, хонхоо дарахаа мартав аа. Сиси. Хөөе Сиси. Мэ. Сиси. Тэр арайч тий. Хөөрхөн гэдгийг нь. Хөөе. Зөндөө уйлсан үү чи? Хөөе. Хөөлхнөө. Хөөлх юм аа. Шиши. Ингээл хүлээгээ чи тийм шүү дээ хөөлх юм чи. За, шээж баядаа ороод хоёлаа. Сиси шээж. Дараад нь баа. Тэгэл ороод амарна даа. Ийм хөөрхөн хүүхдийн тоглоомын газар байд юм биш тараа. Энд нь ингээ пицца хат маттай, сансрын нисгэгч гэдэг ийм тоглоомтой. Ийшээгээ явбал аврах анги гэж байна. Нөө хөөрхөн. Тэгээ голомт баг байна. Тэгэл дотор нь триллер мэдрэл сууж болдог ийм араа ийм гоё. Ийм гоё газар байт юм байна. Ирж хүүхд хүүхдээ тоглуулж юмар юм бэ. Яасан хөөрхөн. Дараа. За, эгч нь надад дарлаа. Оп. Оп. Ээжгүй хүүхдийн тоглоомын талбай дээр очиж тоглоол хүүхдээ гарахаар нь хүүхдтэйгээ заавал энд ирж тоглоно доо л гэж би бодсон. Ямар заваан биччихвэ. За, манайхаан лайк дараа, саб дараа, хонхоо дарчаарэ. Гуйж шүү. Тог тасарсан байна шүү дээ. Тэр сисараа тоглоод. Удаан барьжээ тогтоогоод. Дахиад тоглолтоо. Холдуулаач урд нь барьж. Сиси. Сая аймар хөөрхөн тоглоод ирсэн шүү дээ. Сиси. А тийм энэнийх нь гэрлийг хараад байна. Яа, за яа. Сиси. Хөх энэ юу вэ нараа? Хоп. Хай Сиси. Сиси. Хай хай хай. Юу вэ? Хөөш. Оо тэг бөмбөгөө барьцсан. За. Өдөр. Хөөе хөөлгөнөө. Чи ямар том болцсон? Энэ хэдхэн өдрийн дотор ийм том болчихож байгаа юм уу? Тэр хөөлгөн юм аа чи. Гэхдээ энэ жил цас айгүй бага орлоо. Тэгээ нэг цас хаялангаа алдсан шөнө байсан айгүй гоё санагдаад ингээ бичлэг оруулсан юм шиг байна. Тэгээ галтаргаа бол зөндөө илээ. Пингвин алхалтаар алхаад байгаа юм чи. Өчигдөр орсон цас чи ийм гоё болчих чараа. Хүүх. Ямар гоё юм бэ цав цагаан. За ингээл өвөл эсвэ. Хоо ямар ч хурдан өвөл болдгийм дээ. Ямар ч гоё юм. Одоо ч гэсэн цас орсоор л юм. Одоо ажилдаа явна даа. Ээ бурхан минь, тэгээ шинэхэн цас орсны маргааш нь машин барина гэдэг чи их урлаг юм билээ шүү дээ. Өөстөө бөксөө чангалан явсан. Чиний харц. Өөртөө итгээ. Догдлох зүрхээ нугаж хамтдаа бид бүжиглэсэн дахин чамтай уулзахыг мөрөөдсөн. Та бичлэг үзэж л байгаа лайк дараа, сав дараа, хонхоо дараад өгөөрэй. Let's go. Та бүхний сонорт нийтлэлээ. Ирсэн зорьсон хүн бүхний таашаал тооцоолъя. Нанчуртаг найр гэж явах уу? Та нар цагдаа байна уу? Над харуулаач. Манай найр өдөр бүр 19 цагаас. Яг одоо бичлэг үзэж л байгаа лайк дарчих, сав дарчих, хонхоо дарчих. Баярлалаа. За тэгээд би чинь үндэсний телевизэд хүүхдийн редакцид найруулагч хийдэг хүн. Тэгээ гадуур зурагтай явна. 7 хоног болгон л гадуур зурагтай явдаг байхгүй юу. Тэгээ энэ удаа хүүхдийн урлан бүтээгч зураг авсан. Тэгсэн чинь урлан бүтээх ямар гоё болчихсон юм бэ. Намайг бага байхад л ийм байгаагүй санаж байна. Тэгээ урлан бүтээх маань өстө үнэхээр музей шиг, галерей шиг үнэхээр гоё болцгоосон билээ. Тэгээ хүүхдүүдээ бас багаас нь хөгжүүлэхийн тулд, юманд дуртай болгохын тулд явуулаарай. За хүссэн хүлээсэн манай телевизийн спорт наадам болж байгаа мó. Тэгээд би чинь тэгээ ажилд орсноосоо хойш л тэмцээнд нь сакс волейболд нь орж ил явсан. Гэхдээ энэ жил би ганцхан волейболд орсон л доо. Энд болохоор айгүй хөөрхөн би хөөрхөн мааматай жирэмсэн мөртлөө тоглосон. Тэгээ чадлаараа л тоглосон. Гэхдээ жирэмсэн болохоор ч тэр үү гүйх маань ч бага, хөдөлгөөн маань ч бага болчдөг юм билээ. Тэгээ аль болох тэгэл байран дээрээ зогсоол бөмбөг ирүүл авчихыг хичээгээл тэгэл нэг өдөр өнгөрсөн дөө. Залуучууд тооны харьцаа 4-5. За, хоёр хооронд тоглолтын хоёрдугаар Надад чарыг авчуулаад өгөөч. За, Маска огтулаад авчуулаад. За, бичлэгийг маань үзэж байгаа бол мэдээж лайк дараад, саб дараад хонхоо дараарай. За, шинэ жил ойртсоор тэгээд манай телевиз дотроо ч тэр гаднаа ч тэр модоо засцсан, гэрлүүдээ асаачихсан байгаа маань энэ. Дараад нь юу болсон бэ гэхээр мэдэхгүй ээ, нэг газар явж л байгаа юм шиг байна. Тэгээ гоё сар харагдахаар нь бичиж авсан юм шиг байна өө. Хүүхдийн редакц маань шинэ жилийнхаа дугаарыг бичиж байна. Тайзан ийм гоё болжээ. Зочид нь ирсэн сууж байна. Эндээс авах юм. Эндээс. За, одоо 5 юу Би та нарт гөөмэн хэлж ин да, лайк дараа, саб дараа, хонхоо дарчаарай гээд. Everybody, let's go! Ой, энэ арай хэтрүүлээд юм би. За, өнөөдөр миний ажлын сүүлийн өдөр. Өнөөдөр чинь 2025 оны 1 сарын 9-ний өдөр байгаа. Цонхоор маань ингэж их харагддаг. Ажил маань гадаах орчин нь. За, тэгээд ийшээ явбал ингээл компьютерүүд ингээл байгаа ч гэсэн миний ширээ. Миний компьютер байна. Тэр миний календар байна. Компьютероо султгай цэвэрлсэн, шүүгэнүүдээ цэвэрлсэн, хувцас өлгөдөг шкаф маань байна. За, ингээд өрөө минь баяртай. Хэзээ би ажилдаа буцаж орохыг мэдэхгүй ч жил юм уу 2 жилийн дараа уулзъя. Энэ өрөөнөөс би их юм сурсан, их юм ч хийсэн. Талархаж байна. За, тэгээд баяртай. Жил юм уу 2 жилийн дараа уулзъя. Шиши. Шиши, тэр арай ийм тоглоно, эрхлэж тоглоно гэвэл ийм хөөрхөн эрхэлж тоглодог байх нь шүү дээ. Ааваа ийм зөөлөн бээлтэй ингээд тоглоод энэ арай ийм хөөрхөн гар мараа ямар хөөрхөн зөөлхөн хаздаг энэ арай өө тү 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 хөөрхөн юм уу чи нээрээ. Яасан хөөрхөн зөөлөн вэ? Ва. Тоглолцдог шүү дээ нээрээ. Ай, хазаж гин үү чи те? Намайг хазаж гин үү чи те? Аа за за. Нэ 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 нэ. Энэ 18 дээр тавьтай. Тэр араа сууж мууж байгаа нь яг хүн шиг хөл мөлөө яа яад байгаа. Гадаа гарч орж ирээл халтар юм болчих юм. Үс мөс нь ямар аймар юм бэ. Гадаа гараал тэгэл хөл мөл нь будаа. Хав хар..